Оршин дараа үзэгчтэй уншигчтай за бид бас техникийн сатал бол мас түр зүрэд сатлаа. За үргэлж болон бид бүхэн жагсаалыг шууд амжилт хүрэх болно бидэнтэй хамтаагаараа. За залуучуудын сэтгэлийг авъя гэж бодож байна. Сайн байна уу? Зиндаанаас айт шууд амжилт хүргэж байна. За энэ жагсаалдаас өөрийн хүсэл зорилгоор оролцож байгаа гэж бодож байна. Тийм ээ. Тэгээд оюутны залуусынхаа төлөөлөл болоод оролцож байна. Ер нь улс төрийн нөхцөл байдал гэдэг юм уу? За яг энэ нийгмийн залуу хүний хувьд юу гэж харж байна уу? Миний хувьд одоо маш их зүйл өөрчлөгдөсэй гэж хүсэж байна. Тэгээд Монголын ирээдүй болсон залуучууд энэ жагсаалд оролцоорсэй гэж бас уриалж байна. За баярлалаа. За энэ удаагийн жагсаалыг бол илүү зохион байгуулалтаар хийхин тулд за хэрэгмтэлийн байгууллаханд мандат олгож бас ингэж одоо бас чөлөөтэй мэдээлэх эрхийг нь хөрөхийн тулд ингэж тайз бэлдсэн байгаа. За энэ бол мандат аваад яг энэ тайзан дээр бол орох боломжтой. Ингээд бид хүмүүс мандат аваад за ийшээ орох орё гэж чинь. За иргэдээс бас иргэдээс сэтгэлийг бас хаа за жагсаалд оролцож байгаа хүсэл зориулалт хийх хэрэгтэй. За Бацамдан гүшүүн бол энэ байна. Манангийн толгойд ирсэн бидрийг харж байгаа байх гэж найдаж байна. Битгий жижигрүүлж хараарай гэж арт түмнийг битгий басалт дормлоорой гэж л одоо хөөх байна да. Эхлээний магадгүй дөрөвдөг өдөр улсын хурлын дарга хэрэг огцохгүй бол дахиад гэсэн бол олон. 12 сарын 27 оны жагсаал бол тайван замаар тарсан жагсаал байсан. Энэ удаагийн жагсаал бол тарахгүй. Жагсаалд ирсэн олон зуун хүн жагсаалын дараа улс төрийн суулт өсгөлөн хийж өсгөлөн зарлах өсгөлөн гаргаж Сэлэн аймгаас үргэлжлүүлээ гэж 300 гаруй хүн сандаа хэлж байгаа. Тэгэхээр их хурлын дараа их хурлыг огцортол манан бүлгэдлийг сарнтал хууль хяналтын байгууллагад шудраг осны тогтолцоо сэрэгтэл манангийн эсрэг тэмцэл үргэлжлэнэ. Уул уурхайн том ордуудаа эргүүлж автал манангийн эсрэг тэмцэл үргэлжлэнэ гэдэг хэлжээ. Манан нэг өдөр сарнахгүй. Манангийн эсрэг олон өдөр тэмцэж ээж манаг сарниулна. Шудраг осны нарыг гаргаж ирнэ гэж бид итгэж байгаа. Тэгэхээр өнөөдөр улсын хурлын 5 гишүүн энд иргэдтэйгээр цугцсаал нэгдэж хонно гэж байна. Улсын хурлын 10 гишүүн өнөөдөр жагсаалд иргэдтэйгээ нэгдэж байгаа. Улс төрийн суултанд бид оролцоно. Улс төрийн тэмцэл бүхэнд улсын хурлын гишүүд мандалайлан оролцоно. За баярлалаа. За улсын хурлын гишүүн Бацамдангийн мэдээллийг хүргэлээ. Бид хөө за 300 гаруй гишүүд улс төрийн суулт зарлаж өсгөлэн зарлахаа бол илэрхийлсэн юм байна. За өнөөдөр энэхүү тэмцэл бол өнгөрсөн жагсаалаас ялгаатай нь за дуусахгүй үргэлжлүүлнэ гэж байна. За үргэлжлүүлээд орой бол бас улс төрийн суулт зарлаж өсгөлэн зарлана гэж байна. За энэнд бол улсын хурлын гишүүд түүчлэн манлалж оролцсон гэдгийг мэдээлээ. Сайн байна уу та? Бид Зиндаанаас сайтаас мэдээлэл хүргэж байгаа маа. Шууд амжилт өргөж байна. Өнөөдрийн жагсаалын онцлог та бас одоо яг ямар зорилготой оролцож байна уу? Би бол одоо ирээдүйн хоош энэ үр хүүхэд одоо энэ манангийн бүлгээс одоо энэ их орно. Авраг хамгаадах. Энэ үстэй нэгдэж явна. Санд нэг байна. Айл нэг намын гишүүн мөн үү? Баахгүй. Нам бус. За байна. За. За сайн байна уу? За сайн байна уу? Жагсаалд оролцож байгаа. Жагсаалд оролцож байгаа. Би одоо ингээд өөрийгөө харахад бол залуучуудаас энэ ганцаараа зохио ирсэн юм. Гэтэ тэнд оюутны холбооноос яагаад залуучууд энэ? Ер нь олол байгаа. Гэтэ яагаад энд жагсаах болсон шалтгаан гэвэл одоо бид нар нэг одоо энэ гол гэдэг хүний өөдөөс шүү бүтэн бүхэл бүтэн тогтолцооны өөдөөс тэнцэж байгаа гэж би үзэж байгаа. Би өмнө ч гэсэн нэхэлгээд одоо оролцож байсан. Одоо ч гэсэн дахин оролцож байна.
Эдгэр хэдийлээ олоотой байгаа гэсэн тэдгэр бүүндээ байгаа. Яг сүм бидний тогтолцоо нь яа. 20 хэдэн жил хүлээлээ шин энэ ардчлалын тогтолцоог. Тэгэхээр бидний энэ том ханны эсрэг тэмцэх хэрэгтэй гэж бодож байна. Инх тайны замаа тэмцэх хэрэгтэй. Чи хэд настай вэ? 19 настай. Чагсаатай байгаадаа болоо. Чагсаат оролцогчид бол маш идэвхтэй ирсэн байна. Сайтад мэдээлэл шууд хүргэж байгаа маа. За жигсаалт ирэлцэж байгаас өөрөө өсөн сонирхлоор ирсэн байх гэж бодож байна. За мэдтгүй наа. Саманата. Саманата. Зиндаа мэн сайт мэдээлэл шууд амжилт өргөж байна. Аа за. Өнөөдрийн жигсаалт ирсэн зорилго тань. За нийгмийн байгаа байдал бүхэнд төсөж байгаа болохоор одоо ирэхээс арахгүй болчоод одоо нөгөө бидэд төрөө оролдог байхад төр биднийг оролдож байгаа болохоор яалчгүй зэрхээс өөр арахгүй очиход ирээд зогсчих. Айлны намын гишүүн үү? Үгүй ээ, нам бас. Ямар ч нам тавиад өгдөггүй. Орж ирэхэд бас цагдаагийн албаа өгч шалгаж явах шиг байна. Та шалгуулав уу? Өө шалгуулсан шалгуулсан. Цүнхс ава, карма хотгой бүгдийг шалгаж. Асамэра. Тэмээ мэн сайт мэдээлэл шууд амжилт өргөж байгаа маа. За. Жигсаалт оролцож байгаа зорилгоосоо. Ер нь жигсаалт оролцож байгаа зорилго гэвэл одоо энэ улс орон маань бид залуучууд бидний ирээдүй бол маш их бүрхэг болж байна. Цаашдаа залуучуудаа бид ирээдүйдээ өр хөхтэй эх орнтойгоо бүрэн бүтэн байхын тулд энэ одоо манангийн бүлэглэлийг ав шаяа гэсэн маш нэг оройлгоо энэ доор ирж хасж байгаа миний зорилго энэ байгаа маа. Тэгээ залуучтай ураж хэлээ бид бүгдээрээ эх орондоо идэг үтэн сайн сайхан ирээдүгөө тэ эзэн чигсэг ийм загсан бурхан шиг ийм эх орондоо идэг үтэн амьдрахын төлөө сайн сайхны төлөө одоо зогсож байна да ахна одоо тэгэл ирлээ. Та хаанаас оролцож байгаа вэ? Би сонгоо арихын дүргээс оролцож байгаа. Тэ. За ирлээ. За ирлээ. За чигсэл аль байсаар эхлэх гэж байх шиг байна. За бид чигсэлийг шууд дамжуулан хөрөх болно. Үзэгч уншигчд маань бидэнтэй бас хамт байж мэдээлэл шууд газар дээрээс нь аваарэ. За төрөнд бол халуу байлгүй байх. Шийдэж байна. За мандатыг нь хаан тарааж байгаа юм бол эндээс. Энэ зөвхөн хөвлөлийн хаа. Хөвлөлийн хаа хаа, хөвлөлийн. За ямар тач мандат авчлаа. Бас эмх цэгцтэй чагсаалыг зохион байгуулах үднээс ингэ хөвлөлтэй ажилтнуудад мандат олгож байгаа юм байна. Хүмүүс хамаагүй гүшүүрийн хэллээ. Гүшүүд болох уу? Манай цагдаа магадгүй хөдөлгөх зүйлээ чигээр тань. Тэр яг гоо баах гэж. Зохион байгуулж байгаа хүн чинь хаагуурч орно, хаагуурч гарна шүү дээ. Оролцогчд нар доо танаа шаардлага тавил та. Тийм үстэ. А ерөнхийдөө хүмүүс өгч байна гэж. Тэгээ та нартай тэр бүрийг хэлж ойлтал та. Сайн мэн өгч байна. Зиндаа мессеж мэдээлэл шууд амжилт өргөж байна. За. За. А чагсаал өнөөдөр 2 дахь удаа гарах болж байна. Энэ суултаар үргэлжлэх байхаа гэсэн юм там байна. Аха. Чагсаал цуглаан бол ер нь одоо үр дүнд хүрэх ёстой. Энэ одоо олон төмний шаардлага хүлээж авах ёстой. Тэр зөвхөн энэ шаардлагынхаа хариуг бол авнаа. Гэтэ шаардлагынхаа хариу шаардлага ямар шаардлага юм бэ гэвэл
нэн даруй одоо улсын хурлын дарагийнх бол өргөтлөө өгөө гэсэн ийм шаардлага байгаа. Энийхээ хариуг авна. Хариуг нь авна гэдэг юу гэсэн үг юм бэ гэдэг? Өргөтлийг нь авна гэсэн үг ээ. Тэгээ энэ одоо хууль бас шаардлага тавьж гин гэж ярих ямар ч ирэхгүй. Ягаадгүй л үндсэн хуулийн Монгол улсын үндсэн хуулийн 3-1-т засгийн бүх эрх мэдэл ард түмний гарт байна. Ард түмэн төрийн эрхт шууд оролцно гэж заасан байгаа. Ард түмэн төрийн эрхт шууд оролцох эрхээ эдлэхтэй хэнийг ч огцор хэн ч ёс зүйн хариуцлага хүлээ гэдэг шаардлагыг тавьж болно ийм эрхтэй. Үндсэн хууль гэдэг бол бүх хуулийн дээр байдаг хуулаа. Түүнээс биш бусад дэгийн хууль, хурлын хууль тэтэр нь бага органик хуулаа. Хамгийн дээд хуулиудаа заасан эрх мэдлийг ард түмэн эдэлж яхад тэрийг нь одоо хүлэн зөвшөөрөхгүй ингээд хаалгаас хойшлчаа сууж ийж зүхтэйгээс байж ийж болохгүй. Тийм учраас бид нар энэ хүний одоо үргэлжлийн авч ийж сална. Энэ бол ганц хүний албан тушаалтай холбоотой асуудал биш. Энэ цаана бол бүх энэ одоо шүүх хууль, нам дамсан, бизнес бүлэглэл, байгалийн байлгыг цөлмөх зорилготой энэ манан гэдэг байгаа бүлэглэлийг энэ дэглэмийг бид нар өөрчлөнө. Маш олон зүйлийг өөрчлөнө. Хууль тогтоомжуудыг өөрчлөнө. Маш тодорхой энэ байгууллагуудыг шинчилнэ, өөрчлөнө. За энэ байгалийн байлгыг одоо ард түмэн эзэн болно. Төрийн хамгаалтанд байна гэдэг үндсэн хуулийн бүх хуулийн тэр ашигт малтмлын хуулиас тэр одоо бусад аж ахуйн нэгжийн хуулиас хөрөнгө оруулалтын хуулиас бүх хуулиас дээрх үндсэн хуулийн тэр 6-гийн 1-р заалтыг хэрэгжүүлдэг болно. Тэгэх юм бол Монгол улс бол шал өөр болно. Шал өөр болно. Өнгөрсөн 10 гаруй хоногийн хугацаанд улсын хурлын дарагтаа болоод чадсан уу? Улсын хурлын дарагтаа бидний төлөөлөл уулзсан. Мөн одоо ийм нөхцөлөд бидний оруулаач ээ. Ер нь одоо энэ хурал дээр ч яваад байгаа нэг хүн зориулсан хуулийн төсөл ямар шаардлагатай юм бэ? Заавал ингэн шигдэн байж таа өгч жохоор нөхцөл байдлаа мэдрээ. Энэ олон нийтэд мэдрээ. Тэгээ одоо өргөтлөө сайн дураараа өгөө гэдэг ийм бас шаардлагыг зөвлөх юм уу? Нөхөрсөг ёсоор ер нь бол зөвлөсөн, сануулсан. Хариун. Хариун бол би одоо өмнөгшгөл байлаа. Тэ сандалтай их хайртай л гэж хэлээ. Тэ. Ийм төвшөнд одоосан аваачгүй болов гэж одоо өдөр хүртэл найдаж байна. Тэгээд та бүхэн ажиллаж байгаа хэд хэдэн 13 байгууллагууд одоо 90 оноос хойш 2 дахь том юм авилын эсрэг тэмцэлд очиж байгаа гэж хэлж байна. Тэгэхээр одоо энэ дэлхийд байгаа нөхцөлүүдээс гэсэн харгалзан үзээд нэг бол гэдэг нь бол одоо жоохон ухаан гарах хэрэгтэй. Гэтэ бид тоглоом хуудаа тэмцээд байгаа зүйл биш үү? Энэ бол тогтолцоо системийн төлөө явж байгаа. Тэгээд энэ бүхтүүдийг өнөөдөр ойлгож хүн компанид төлж, хүнийг олныг төлж гэдгийг бас ядан цалаж харж байна. Маш дүгнэлттэй нийгэм ирж байна гэж зүгээр би бас бодож байна. Энийг би их хурлын гишүүн болохоор өмнөчсөн нэг их гоё ярьдаг бас одоо байсан бид нар бас өнөөдөр болчиход боддоор бас 27 жил дахин хэлгэж байна. Дахин бас ирж байна гэж бодож байна. Одоо өнөөдөр өглөө ингээс бид айлын тач бид бодлоготоогоо 17-8 улсад жигт болчих танаар харж байгаа хэрэг. Аймагт тэгэхээр энэ одоо хамгийн өндөр болох юу болох вэ? Одоо бид нар яг эрдэнэ өнөөс өнгөрсөн 27 жилийн энэ шударга ус байсан тогтолцоо өөрчлөхийн төлөө ийм төлөвийг тавина. А тавиад тэрөө болохгүй план дотор ч юм уу ахлахчлаад ингэж явах юм бол бидний хувьд ард түмэндээ дэмжлэх хүсэл тэгээ шууд болон шууд бас ардчлалын хэлбэр ингэж явах ийм л зам руу орж ирэх гэж бодож байна тийм. 10 гүшүү өнөөдөр улсын хурлын дараагийн судлаа өгч нэ гэж итгэж байна. Үг хэлж байгаа бодож байна гэдэг. Тэгэхгүй бол Хүмүүс аж ахуйг бид 100 гаруй төрийн бас байгаад та хамтраад 10 сарын 20-нд тавигаа авахсан бид тари өгөөгүй хаалгаа тань. Тэгээ бид тавгаад ирээд ард түмдгээ зүгдээд сарын 10-нд өнөөдөр одоо энд одоо хамтдаа хийх хугацааг усвар тэн Улсын төвчлийн бүх хуурц халдуу ямар дарах бүгд нь хэрэгтэй. Ингээд бид нэг бодлыг болгож авах нь ам дэлхийг болгож авах нь баярлалаа хатмын өнцөл өгнө. Монголын төрийг цэвэрлэж хуулийн чухал хангалтыг нурааж нөөцөл монголчуудын их чиг болоо эдгэрнгөө баярлалаа. Одоо ирээдүйд болж байгаа ийм л хөшгөл гэж бол. Улсын хурлын дараа их хурлын өөрчлөлт хийх замаар огцоолох гэж байна. Гэхдээ яагаад таамаглаж гэсэн ийм асуудал сэргэж байна.
Энэ бол одоо хэрвээ 12 сарын 25-наас өмнө энэ хууль өргөн баригдаад ялсан бол бид тэргээр явах байлаа. 12 сарын 25-наас хойш энэ бол одоо ордон зах зээлийн шийдэлтэй асуудал биш. Одоо арт түмэн нэгэнт гудамжинд бас талбай дээр гарсан. Арт түмэн өнөөдөр нэхуудаа дамжуулж биш. Өөрөө шууд хариугаа өөрөө шууд шийдвэр гаргана. Ийм хувьсгал руугаа орцсон. Одоо болоод бид бол хууль гаргаж тайван замаар одоо шалмууж ажилчсаа хамшаалаа өгдөг ийм цаг уулсан. Тийм гавья энэ хүнд байхгүй. Одоо энэ хүн бол зөвхөн гадсан цаг болсон. Арт түмнийхээ өмнө нь хэлээд огцох. Өнөөдөр энэ талбай дээр ирж огцохнаа мэдэгдэж. Ардынгаа баярлуулах хэрэгтэй. Монголын бүх хүний нуруу тэнийн. Бүх хүний манаа тэнийн. Үнэхээр бид бүгдээрээ эргийнхээ эзэн бол зам нээглээ. Монгол улсынхаа эзэн бол зам нээглээ гэдэг энэ хувьсгал ялданд бол ганцхан хүнд үгээр л хүрнэ. 90 онд Батмунхаа гарч ирээд энэ талбай дээр би огцорлоо гэсэн. Тэрний маргааш алчдаа Монгол улс цоошин улс болсон. Одоо бид бол энэ 28 жил алдсан бүх алдаагаа нөхөж хамгийн гол нь бид өөрийнхөө өмч хүнд баялагийнхаа эзэн бол ийм хувьсгал өнөөдөр зайлшгүй ялах шаардлагатай. Төрийн байгуулалтын байнгаар хүлээж авчлаа. Өмнө нь төрийн байгуулалтын байнгаар дээр дандаа асуудал ундуулсан та бүхэн мэдж байгаа. За, энэ бол ард түмний ундууцал бухимдлаас энэ хүмүүс айж имэж байгаа одоо ихний илэрд гараад ирчлээ гэж болж байна. Хоёр гол ер нь энд ирсэн хүмүүс ярьж байна. 1990 оноос хойш болж байгаа хамгийн том иргэдийн хөдөлгөө болж байна. Энэ зөвхөн Улаанбаатарт биш 21 аймаг, бараг 17 найман дэлхийн хотуудад монголчуудын ийм хөдөлгөөн нэг дор өрнөж байгаа. Энэ юунд оршиж байна вэ гэвэл ерөөсө шудраг мус явдлыг халья. Хүн бүр хууль шүүхийн өмнө адил тэгш хэрэгтэй байя. Хууль засагддаг энэ засаглалын хэлбэрийг хүртээе гэдэг энэ агуулгаар ард түмэн нэгдэж байна. Аливаа зор энэ тэмцэл хөдөлгөөн бол тодорхой зорилготой өмнөө тавьсан зорилготой өгс. Тэгэхээр бид юу ярьсан байг вэ энэ шудраг мусын хонгилыг нурая. Хууль засагддаг орчныг бий болгоё гэж. Тэгэхээр өнөөдөр ард иргэдийн амьдрал 90 онд гэр хороолт амьдарчсэн хүмүүсийн дийлэнх нь гэр хороолтоо л байна. Энд ард түмэн бүхэндээ баялагын тэгш ус хуваарлал, нийгмийн удирдлагын алдаанаас бол энэ хүмүүсийн амьдрал сайжрахгүй байна гэхдээ бүхэн санал нэгдчихэ. Өнөөдөр хууль засагддаг төрийг бүтээж чадвал гадны хөрөнгө оруулах зэрэг зарим хүмүүс бидний эсрэг захиалгах тийм хэвлэлийн компанид ажил өрнүүлж явах шиг байна. Венесуэл шиг болох гээд байна. Гадны хөрөнгө оруулагчтай хөөж тухай. Үгүй эсрэгээр. Өөрөөр хэлбэл хууль сайн засагддаг газар тэнд гадны хөрөнгө оруулалт бат найдвартай орж ирнэ. Хөрөнгө оруулалт хэдий ч нэ орж ирнэ. Иргэдийн амьдрал ахуй сайжирч. 27 оны жагсаалаас хойш ямар үр дүн гарав? Бизнесмэнүүд дуу хоолойгоо чөлөөтэй илэрхийлдэг боллоо. Улсын ерөнхий прокурор дээрэмдүүлжсэн бизнесмен үнэн үгээ хэлж уг дээрэм хийсэн хүмүүс маань хэмтэлгээ толгойд хуулийн хариуцлага татагдчихсан. Тэгэхээр энэ бол бидний хийж байгаа тэмцэл хөдөлгөөнөөр эхнээсээ үр дүнгээ үзүүлээд байна. Өнөөдөр энэ хууль хэдийгээр өргөн барьцсан энэ бол манай их хурлын дарга бол цаг очихгүй байна. Улсын хурлын чуулганы хуралдааны дэгийн тухайн хууль тогтоомжийн хуулиар хуулийн төслийг 3 үе шаттай хэлсэн. Өнөөдөр дүнгэж эхнийх нь энэ бол хилц хэсгийн шийдвэр. Энийний дараа 7 хоногт 1-р хэлцүүлэг, тэрний дараа 7 хоногт 2-р хэлцүүлэг. Ингээд цагаан сартаа залгу цаг очихгүй байна. Тийм учраас бид нэ энэ хууль хэлцэх процессыг ч гэсэн бас хууль хэлцүүлэг урд нь явуулмаар байна. Тийм. Хамтаа. Аа байна. Бидний аа шиг, ээ шиг, эмээ үү шиг, бүү шиг, олон мянган хүн өнөөдөр
дараа дараа цугласан байна. Бидэнтэй үр зэрэгцэн Монголын паднатар хүндлэн голд 21 номерт инфотайн жигсаад зэрэг болж байна. Дэлхийн даяар тархан суусан Монгол түмэн, Монгол төрхтөн бидэнтэй хамт байна. Гадаадад ажиллаж амьдарч байгаа олон олон иргэдийн захиас бэлчлүүд бид бүхэнд ар араасаа ирсээр байна. Дэлхийн шилдэг хэвлэл мэдээллийн байгууллагууд өнөөдөр та биднийг харж байна. Ертөнц Монгол түмнийг харж байна ардын минь. Монгол түмэн тэнцэж чаддаг, үгээ хэлж чаддаг, ялж чаддаг гэдгийг өнөөдөр бид харуулахаар хорон цуглаад байна. Монголчууд үеийн үед төрлөөгөө дайрж байсан түүхүүгээ, төр чургалсан эдээ байрыг шахахын төлөө амь бие үлдэрлэн тэнцэж байсан түүхтэй. Тэгвэл өнөөдөр энэ цугласан хүн болгон цохилж байгаа зүрхтэй Монгол түмэн болгон Монгол төрийн хандлаар энэ хүү тавин жигсаалаа хамтдаа эхлүүлье. Манай мэргэжлийн устгаар цугласан Монгол түмний дуу хоолойг сонсъё. Монголчуудаа зүрхэндээ гаран авч өнөөдрийнхөө төлөвийн 50 жигсаалыг хамтдаа эхлүүлцгээе. Өнөөдөр энэ талбайг ингэж дүүргэсэн тохиолдол өнөөдөр болж байгаа шиг байна. Энэ талбайг бол бүтэн дүүрэн хандлан цуглах наяа монголчууд гэж ингэж бодож байна. Хөх монголчууд мандан мадрагэ гэж ингэж тоогддог бас уриалмаар байна. Босоо хөх монголчууд байна уу? Нэхүүдийн хүн байна уу? Цагэрчээ монголчууд сэлж тасаар эхэн ардчлаг эрхчлэгийн хөдөлгөөн
цогсох бидний ха төлөө цогсох зүгтээ монголчууд болж байгаа гэж ингэж энэ цаг үед энэ залуучуудад санаж байгаа шиг байна. Тэгэхээр би та бүгдэд цогцоогны хөвчм онцор хичин шүлэг Чингисийн зэргүүд хадагдах болоогүй гэж суугаар гэн барья. Чингисийн зэргүүд хадагдах Сошоо босоо гомголч нэгүүдийн хамтдаа хамт уулзсан шүү бүгдээ. Гомголч хамтдаа уулзъя. Зорчгоо хондодо хоо ятоо байно чатоо байно тоцорд ха мал сурэ тотоо байно дүрнэ байно хабууда хане Монгол хилэгнэж байна.
Монгол улс өнөөдөр дахин сэрж байна. Сибирьс интэг Вьетнамаас өнгөр Солонгосоос Балканы хойг хүрсэн Монголын эзэнт гүрний гол олонтын энэ цагийн эзэд болсон Монголын ахан дүүсээ өнөөдөр 21 аймаг нийслэлийн төв толгойдоо хүндийг ажилгүй хорон зогтолсон ард иргэдээ Бигоргийнхаа өнцөг булан бүрт энэ дэлхийн хязгаар бүхнээс цахим ертөнцөөр бидэнтэй нэгдэж байгаа нийт монголчуудаа өнөөдөр гэхэд Австрал, Швед, Швейцар, Оросын холбооны улс, Америкийн нэгдсэн улс, Герман, Бельг, Англи, Унгар, Солонгос, Франц, Япон зэрэг дэлхийн хоёр гаруй улсад цахим жагсаалаар бидэнтэй нэгдсэн нийт дэлхийн монголчуудаа монгол хэлгэж монгол бас дахин сэрж байна. Бүгдээрээ хамтдаа бас байгаагаа илэрхийлж хүлцэн эзэн тавхандээ бидэнтэй бас энэ цаг мөчид цахим болон хэл мэдээлэл хамт байгаа нийт зүр сэтгэл бүхэнтэй уухагаараа нэгдцгээе. Уухай! Монгол хэлэг нэж бас дахин сэрж байна. Бид газар нутгийнхаа бүрэн бүтэн байдлын төлөө байгалийн баялагтай эзэн байхын төлөө шударга төрч яс авилаггүй нийгмийн төлөө манан авилгын дэглэмгийн энэ цагийн төлөөлөгч ийм их болтыг огцрохыг шаардан хоёр дахьудаага хорин зурлаад байна. Бидний эхний жагсаалыг олон улсын хэв мэдээллийн байгууллагууд 1990 оноос хойш хоёр дахь түүхэн жагсаал болсон гэж тодорхойлсон. Үүнээс манан бүлэглэл өөрөө явдуулсан шаргуулж мэт сандран гүйлдэж байгаа та бүхэн ажиллаж байгаа үзээ. 60 тэрбумын хэргийг эвдүүлэг гэж гүрийгээд одоо үнэн гүйцэгдээд үнэн гэж хэлж байгаа шиг ов тогтрохгүй гэж байсан их хурлын дарга маань өнөөдөр өөрийгөө огтруулах хуулийн дээр коллапс дахиад хүрлээ. Энэ бол бидний хамтын ядарч байдаа. Өнөөдөр бид улам олонлоо болсоор байна. Урсдгүй улс ширгдэг, тэмцдгүй орд өмн нүгдэг гэдэг үг байдгаа. Монголчууд тайван завар тамхины ис хаяхгүйгээр соёлтойгоор үндсэн хуулийг эрхээ илж чаддаг тэмцэгчд болж алдсан эрхээ олж авч чадаж байна. Тиймээ өнөөдөр Монгол дахин сэрж бас хилэгнэн уурсаж байна. Яагаад бид хилэгнэн уурсаж байгаа юм бэ? Энэ зөвхөн өнөөдөр бид уурсаж байгаа юм бишээ. 1990 оны өвөл эд толгойд зорин ирсэн монголчууд ард түмэн ийм ардчлалыг ийм нийгмийг бид хүсээгүй юм. Үндсэн хуулиар төгөгдсөн хүмүүнлэг иргэний ардчилсан нийгмийг бид цонхны цаадах чихэр шиг 27 жилийн туршид хүлээсэн юм. Гэвч энэ яг өмчлөлийн ягаан цэнхэр тасалбар шиг худал зүйл гэдгийг бид 27 жилийн дараа ойлгож үүнээс болж уурсан өнөөдөр цуглаж байгаа юм. Хүнээс илүү мөн шидсэн хүйтэн харилцаа газрын баялагаар нь гараа гуйсан хитгэн бүтэглэл утаан дугаардаж амиа алдаж байгаа бэлтгэн үрс бизнес эрхлэгчдээ танцаг амьдрсан нийтийн зүтгэлтнүүд төмнөө биш компаниг төлөөлдөг төрийн түшээд үзэл бодол үнэт зөвлөгөө их ашийн бүтэглэл болсон нам өвслүүд энэ бүхэн ард түмний энэ бүхэн залуу үе бидний хүсэн хүлээсэн хүмүүжлэг иргэний ардчилсан нийгэм биш байсан юм а. Дэлхийд иргэмлэгдэх газрын баялагтай ч гэсэн өнөөдөр хүн амын маань 30% буюу 3 хүн төпийн нэгэн ядуу амьдарч байна. Энэ манангийн цөлмөлийн системээс болсон гэж бид үзэж байгаа. Банкнд байгаа дэд хадгаламжийн 98%-ийг хадгаламж эзэмшигчийн 2% эзэмшдэг тэдний зээлийн хүү төлөхийн төлөө Монголын ард түмэн өнөөдөр амьдралаа бүхэлдээ зориулдаг нийгэмд амьдарч байна. Төрийн сүлбэн өршөө гэж залбирдаг, сүү өргөдөг Монголын ард түмэн төрдөө өртөх итгэлээ 5% болдол гээж өнөөдрийн нийгмийн шударга бус гэж үзсэн иргэд 97% болтоо өссөн байна. Тийм учраас бид үүнийг эзэргүүцэж цуглаж байгаа юм аа. Тийм учраас өнөөдөр шүд зүүн төвтсөн монголчууд шударга усны хувьсгал хийхээр дахин сэрж байна. Тийм учраас монголчууд дахин хилэнж байгаа юм аа. Арав дарвтаараа 100-100-аар өсөлдөж шударга усны галтэрэг айсан сэрсэн монголчууд одоо юу ч татаж чадахгүй гэдгийг задарсан амьдарч дарга нар ойлгогцоо болжээ гэж та бүхэнд хэлхийг хүсэж байна.
Өнөөдөр та бид энэ хүн авилгын гав гинжиг тасалсаар хувьсэл төрчлөлтийн түүхэн гэрч болохоор хамтдаа цуглаад байна. Өнөөдөр та бид төр улстай нам эвсэлтэй орд баялагтай чөлөөт хөвлөлттэй хуйлалттай шүүх засалтай барьцаалж иргэдийн зээлээр баялаг бүтээгчдийг нь айдсаар төрийг нь авилгалаар гинжилсэн манан дэлхийг нуурахаар хорин цуглаад байгаамаа. Өнөөдөр та бид хувь хүн биш, хувь зафилдаг нийгмийн төлөө төрийн зүтгэндээ биш, бүлгэлттэй ард түмэндээ биш, тунисан дарамтай үйлчилдэг шудраг бүсийн хонглыг нурахын төлөө хорин цуглаж байгаамаа. Энэ цаг үеийн шудраг бүс тогтолцоо үр хөвгдөлтөө өвдөлтөд битгий очиосоо гэж нэг сэнд хар тамхины мав шиг 100 жил ноёхох эрсдлээс улс орныгоо тусаар тогтнолыг хамгаалахаар амьэрсэн тэмцэлд хорин цуглаад байгаамаа. Утасны цохилтоор хэрэг шийдэж улс төрчдийг хамгаалдаг хуулийг өөрөөр хэрэгжүүлсээр өөрсдөө ч таньхаа болсон хуулийн засаглалаа, шүүх засаглалаа дахин сэргээхээр бид нөөдөр хорон цуглаад байна. Өнөөдөр та бид баялагын төлс бус байдлын эсрэг Монгол хүн баялагтай эзэн байхын төлөө манд тулгуурлагдсан орд гатруудаа авч олон нийтийн хяналт бүхий баялагын сан байгуулахын төлөө хорон цуглаад байна. Ингэж хийж бид нар зүтгэрийн тойргоос гарч шудраг бизнесийн өрсөлдөөн үүсч төрөн төршиг бизнес шиг байж хуулийн дор хамтдаа нийгмих ардчилсан нийгмийн шинээр бүтээн байгуулах юм аа. Өнөөдөр та бид ард түмний цагаан цаас гэж боддог төрийн албаа үнэлж зарах сэтэл агуулсан манан тогтолцооны энэ цаг үеийн сүлжин албан тушаалтан Мегагомбын их холтыг огцрохыг шаардаж зүглэж байна. Энэ хүнийг бид нар огцруулж бидний төрийг нь дуусгах цагт дараа дараагийн олон авилгач гүцээгээд байхгүй олон дарга нар ард түмэн цуглахаас айж шудраг ажиллахулно. Бас шудраг биш хүн Монголын төвд хизээж ордохгүй байх тэр тэмцлийг бид нар өнөөдөр эхлүүлж байгаамаа. Өнөөдөр та бид арвлаад өнгөрдөг соёл байран төлөвсөн өнгөрсөн 25 жилийг хааж хаврын өдр шиг айс уурж байгаа цаон шин 25 жилийг өлгийдэн ахаа хамтдаа хорон цуглаад байна. Хүссэн ч хэлгүйсэн ч ойлсон ч гойдсон ч ойлсон ч уурсан ч өчигдөр өнөөдрөөс өөр болсон гэдгийг бид нар тунгаглан зарлахаар энэ талбайд хамтдаа хорон цуглаад байна. Энэ бүх зүйлийг хамтдаа хийж шинэ онцлогийн ихэнх үеийн түүхийг шинээр бүрдүүлж шинэ 25 жилийнхаа хөгжлийн түүхийг шинээр бий та бүхэндээ бид нар хүрээлж байгаамаа. Ухаа!